За, өнөөдөр, за, өнөөдөр гарнаа. Тастаа тастаа судахгүй хайлах гэж байгаа учраас энэ дээр нэг гоё үзэл оны гэж бодлоо. Чин. За, тэгээд нүрээ ер нь бол бас хамгаалах хэрэгтэй, халуун байвал. За, би бол ер нь өглөө гэрээсээ 10 гэж гараад, тэгээд оройд гэртээ ирдэг. Тэгээд тархаа хотод одоо амьдарч байгаа болохоор аюу гоё түгжрэлгүй, стрессгүй, аюу гоё байгаа. За, манай дархан болов гоё хот. Энэ дархаа та. За, өнөөдөр бол энэхүү одоо бэлдэж байгаа хаскига явуулж гаргаад үзье. Хоёр тактын зүйл байгаа. За, Yamaha YZT-ийг бас гарганаа. За, 3 сарын 7-ны байдлаар маа тархны зам нэг иймэрхүү болсон байна. За, ингээ маа тархны кросчид ингээд ирээд сонирхоо замаа үзээд тэлийгээд явцгааж байна. За, ерөөхдөө бол сансны бодол илүү цастай байна уу? Зам бол бас хангалттай бэлтгэлийн түвшинд бол болоог байна уу? Гоё янзлж байгаа л янзлал дуусныхаа дараа, тасмаас хайлтны дараа гарвал их гоё байна. За, нэг 70% цастай байна тэгэхээр бас одоо нэг 20 нэг сарын дараа бүр гоё очих байлгүй. Яг бэлтгэлтэй гарна да. Аа, за, тэгэд нэрээ сая бас FPV дрон туршиж үзлээ. Тэгээ би ч нэг нөө Pro сайн зэлж биш болохоор яг DJI Avata 2-ыг авсан юм байлаа. За, тэгээд ямар ч тач иймэрхүү бичлэг гаргасаа гэдэг. Айгүй эвгүй л, энэ баг миний хоёр дахь нислэг, хоёр дахь нислэг нэг иймэрхүү л болж илээ. Тэгээд цаашдаа бас гоё сурах байлгүй. Тэгээ бас намааг бас гоё бичих хүн байвал ер нь их хэрэгтэй байх шүү. Тэгээд За, ямар байна, за? Тэгсэн чи гоё байна уу? Тэр удаан кросс нэг үлээ. Шүү дээ. Яа, за, одоо тэгээ ямар ч тач үзэл нь те. За, энэ дүү маань бол энэ жил манай Storm-ийн багт орж уулзах гэж байгаа. Залуу байгаа. Тэгээд та бүхэнд бас гоё танилцах баха. Battle my vanity and I fake I'm blind.